сургуулийн төгсөгч оюун белгийн одоо номонд нийт 1293 одоо сайшгийн уран бүтээлийн ажилд өндөр амжилт хүсэж баяр талархлаа дахин дэвшүүлж баяр хүргье. Улсын эзэн Улаанбаатартай залуу хөгжөөжлөө улс очир болдоо гарч ирэхэд бэлэн болоод байна. Хүчит өвхийн барилдааны нэгэн даваанд улсын эзэн Улаанбаатартай онол таарсан жөөжлөө улсын эзэн тогтмол өмнө дэлгэр сумын дунд сургууль байгуулагчны түүх 70 жилийн өмнө баяртай зориулсан хүчит өвхийн барилдааны нэгэн даваа эхэллээ. Хүчит өвхийн барилдааны нэгэн даваанд улсын эзэн Улаанбаатар улсын эзэн нэг бахархаж байгаа юм бол энэ сумын сургуулийн ой гэхэд бол одоо томоохон сумын 70 жилийн явж байгаа юм шиг л болж байна. Энэ нь бол энэ гайхалтай энэ газар ширээ байгаль дэлхийн цогцож үрцэн нутагт олон сайхан алзартнууд төрсөн. Тэр дундаа 70 жилийн түүхтэй хөдөө сумын сургууль бас авар. Тэгээ одоо сайчуудыг тоолоод байвал улсын гавьяат улсын алзартнууд одоо ер нь 10 тогтохгүй баг. Тэгээд л одоо халахад 12 төрүүлсэн тийм ээ. Цагаан сарын барилдаанд 13 төрүүлсэн энэ амжилтаараа давтахгүй ийм сайхан алхын аварга өнөө цагийн төрийн түвшээ хөөзөн байгарын дараа ийм одоо төрийн түвшээг төлөвшүүлж хүмүүжүүлж гаргасан байна энэ сургуулийн багш нар. Тийм учраас энэ үе үеийн захирлууд багш нарт үе үеийн төгсөгч нарт одоо сурцж байгаа бүх багшууд багш нарт баярын мэнд төргөө сайн сайхныг хүсье. аймгийн зан дамбиралтай онол таарсан залуу оюун батгараарай. 70 жилийн хойд огцсон олон сайхан бүтээн байгуулалтын олон ажлуудыг хийж амжилттай өндөр амжилтаар сургуулийнхаа ойг өгтөж байна. Ингээд манай сургуулийн үе үеийн ажиллаж байсан захирлууд, эрдэмтэн багш нар манай одоо эрхэм хүндтэй захирал Ёлхор сүрэн захирал маань, Төмөр мөн захирал маань за бусад одоо багш нар энд мөн хүрэлцэн ирсэн байгаад их баяртай байна. Тэгээ өнөөдрийн энэ сургуулийн 70 жилийн ой зориулсан баяр наадамд бас улсын цолтой сайхан залуу хөгчүүд, улсын залуу начнууд, улсын аймгийн одоо цолтой хөгчүүд, манай хан хэнтийн авраг дэмжээний бөхнөр за мөн одоо манай өмнөдгөр сумын залуу хөгчүүд оролцож байгаад баяртай байна. Энд хүрэлцэн ирсэн бүх одоо залуучуудад бас одоо амжилт хүсье гэж ингэж бодож байна. Хиймнээ сэргээж аваарай. За хүчит өвхийн барилдаанаас яа. Сын авар шалруу тэмцээнд амжилттай сайн барилдаж анхны хүрэл медалийг Хэнтийн аймагтан авчирсан аймгийн зан замбулын Эрдэнэ чимэг зам маань одоо мөн хүрэлцэн ирсэн энэхүү сургуулийг хүргэж байсан. За мөн Хэнтийн аймгийн өмнө дэлгэр сумын гэряат Өвөн дэлгэр сумын дунд сургуулийн түүх 70 жилийн өмнө зориулсан бүх юм барилдааны 6-гийн даваанд улсын эзэн Улаанбаатар аймгийн гасалан Мачруу нар тэргүүн баруун азалтгаар зүүн баруун талын засвар дээрээс баяр наадмынхан далбарт гарч ирцгээлээ. Найдварж бүгд нарийнхан гудардын сингасан зөвлөж 1938 оны улсын их баяр наадмын найдварж бүгд нарийнхан гудардын арсан төлөв бодсон алдар тохиол Монгол төрийн их баяр за хотхтын ясаар сонтой даваач өгсөн. Эрхэм хүнд төчөд төлөвлөж хүмүүний тосон зэнгэл сумын гэряат Монгол улсын эзэн Улаанбаатар үзүүллээ. Хяврын нутагт ирж, хяврын төрөлх сургуульд ирж 70 жилийн ойд гэж барилдаа найз нөхдөд ирээд ханархан нутагт ирж барилдаа сайхан төвлөлээ. Энэ бас хаврын нутгаас төрүүлсэнд их бэрхшээж байна. Энэ бол завсан. Төрийн наадамд 12 удаа завсаргуу төрүүлсэн юм байна. Энд төрүүлж их баяртай нэг их бэрхшээж байна. Энэ төгсөгч, сургуулийн төгсөгч болон хөдөлмөрч байгаа бүгдэнд нь сайн сайхан хүсье. Сүүлийн жилүүд бол манай сургуулийн материалын бааз их сайн бэхжсэн. Сургуулийн одоо энэ үндсэн барилга бол их засварт орсон.
бид 70 жилийнхаа ойг угтаад шинэ өргөтгөл барьсан, шинэ спортын зал баригдаж байгаа, шинэ цэцэрлэг баригдсан, дотор бариа зассан. Одоо манай сургуулийн компьютер, техник, хөгжим аппаратур, одоо энэ үндэсний хөгжим гэх мэтлэнгээр ингээд ер нь сургалтын орчин материалын баазыг өгчүүлэхээр их зүйл хийсэн. Манай өмнөдөр сумын сургууль бол Монголынхоо ардын үр хүүхдийг олон мянган үр хүүхдийг одоо сайхан сургаж хүмүүжүүлсэн ийм эрдэмийн их өргөө байгаамаа. Ингээд сургуулаараа бол үнэхээр одоо их бахархаж байдаг да. Манай сумын энэ жил 70 жилийн ой. Тэгээ сургуулийнхаа 70 жилд морь маань ингээд төрүүлсэнд маш өндөр сэтгэлтэй байна. Жамбалдар зүгсийнхаа Урд нь өөр ямар Урд нь улсынхаа баяр наадам сумд авралж хайргад 5-ын тавлж ирсэн. Энэ жил. Сургуулийн захиргаа Батын гомбын гэр бүл өөр хүүхдүүд айргийн гэр 2010 оны 9 сарын 9 гэсэн хүнд төргөмжөл бай шагналд гардуулъя. Мөн төрүүлсэн морьныхоо эздэд сургуулийн түүх 70 жилийн ан дурсгалын хүндтгэлийн ном мөн одоо бүхийн өргөнд болсон тоглолтын CD түүхэн бичлэг дурсгалын тэмдгийг мөн давхар гардуулж байна. За баяр хүргэе. Дагны уралдаа дөрөвсөн хэмжээний уяас отхон баяр. Баяр байшааг 500 мянган төгрөгийн байшааг дэвдэ. Мөн одоо Баян хотуудын даагны хүүхдийг иргэжил төрөө магнаны даагуулсан төлөвлөгөө сайн унаач удаарай гэж бас дурсгалын зүйлийг одоо Баян хотуудын даагны хүүхд бас гардуулж өгнө. Сайн хүүхдүүд шээ сайн. Өөдөн заяаг өвлж гисэн өмнөлгөрийн сургуулаараа өглөн эх орныхоо 408 зохист ажиллаж амьдарж байгаа үе үеийн нийт төгсөгчид та бүхэнд өмнөлгөрийн сургууль үүсгэн байгуулагдсны түүхт 70 жилийн ан баярын мэндийг хүргэж байна. Өнөөдөр энэ өдрүүдэд бид нар сургууль үүсгэн байгуулагдсны 70 жилийнхаа ойг тэмдэглэн өнгөрүүлж байна. Үнэхээр одоо нар хур тэгшэрсэн энэ сайхан наадмын энэ өдөр одоо үе үеийн төгсөгчид уулзаж сурагч ахуйнасаа дурсан ярьж бие биентэйгээ уулзаж амьдралынхаа гэгэн дурсамжуудыг ярилцсан сэтгэлийн их таашаал эдэлж байгаад миний хувьд бол их сайхан одоо баяртай юм сайхан үйл явдал болж байна. За манай сургууль бол одоо Хинтээ аймагта нэлээд том сургуулийн тоонд ордог. Хүүхдтэйгээ тоогоор бол аймгийн хэмжээнд бол эхний дөрөвт ордог ийм сургууль байдаг. Тэгээ Хинтээ аймгийн боловсролын баруун бүсийн төв төшид сургууль байдаг. Тэгээ би болохоор одоо өөрөө энэ сургуулийн 1992 оны төгсөгч. Тэгээ энэ сургуультай бас 10 жил ажилласан багш сургуулийн менежер ажлыг хийж гүйцэтгэж байсан. Ер нь бол төгсөгчийн тоо гэх юм бол өнөөдөр байдлаар ойролцоогоор нэг 5000 гаруй төгсөгчтэй ийм нэлээд том сургууль улсад бас хөдөөгийн сургуулийн дондоо нэлээд тийм том сургуулийн тоонд ордог энэ сургууль байдаг. Тэгээд ер нь бол сум оршин тогтгийн гол үндсийг бол би энэ сургууль гэж ойлгодог. Сургуулийн багшлах боловсон хүчин сургалт чанартай сайн байж иж энэ хүүхдүүд сургуульд бол илүү дотноо байж ирдэг эцэг эхчүүдийн сургуульд хандах хандлага бас илүү сайн болж ирдэг учраас ер нь бол сум оршин тогтнод хамгийн чухал үүрэгтэй сургууль гэж боддог. Тэгээ энэ манай суманд бол одоо төсвийн байгууллагын 150-д хүн байдаг. Тэрний зөвхөн 80 нь манай сургуульд байдаг. Тэгэхээр бол энэ сургууль бол бас сумын